Улсын их хурлын дэд дарга ирэх юм гэж шүү дээ. Гэмт эдгээд шилжүүлэх тухай Монгол улс болон бүгд найрамдах социалист Вьетнам улс хоорондын гэрээг саяхан батлах тухай хуулийн төслийг Монгол улсын засгийн газраас 2020 оны 4-р сарын 7-ны өдөр улсын их хурлд өргөн мэдүүлснэг аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороо 2020 оны 4-р сарын 22-ны өдрийн хурлаанаараа хэлэлцлээ. Хуулийн төслийг хэлэлцэх үед улсын их хурлын гишүүд асуулт асууж үг хэлээгүй болно. Хуулийн төслийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжиж саяхан баталгаа зүйтэй гэж хэллээ. Улсын их хурлын эрхэм гишүүдээ гэмт этгээд шилжүүлэх тухай Монгол улс болон бүгд найрамд социалист Вьетнам улс хоорондын гэрээг саяхан батлах тухай хуулийн төслийн талаарх аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн уг хуулийн төслийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа. За, энэ дэрэгшэн баярлалаа. За, ажлын